За баярлаа. Тэгэхээр юуны өмнө бас хуулийн бангаараа за ажлын хэсэгт бас талархал илэрхийлэхийг хүсэж байна. За бас гишүүдтэй ч бас талархал илэрхийлье. Шүүх засаглал гэдэг бол маш том засаглал. Энийг зөв зөвтэй явуулах, хараат бус байлгах, хууль зүйн талаар одоо бүх зарчим нь бол процессын асуудлын нь бол хууль зааж ингээд сайн сайхан явуулах тал дээр бол засан залруулж байгаа бол ийм хууль орж ирж байгаа. Дээрээс нь ажлын хэсэг болоод хууль зүйн банк ороод маш сайн ажилласан гэдгийг бүр цохон тэмдэглэхийг бас хүсэж байна. Гишүүд маань янз янзын асуудлууд асууж байна. Түрүүн бас хэллээ. Энэ асуугаад байгаа асуудлууд бол үнэхээр бас тэр мөнгө хэрэглэх гишүүд хэлсэн баха. Ард иргэдийн асууж байгаа асуулт юм шүү. Түүнээс биш хинэгэн гишүүн одоо нэг өөригөө хэмжээнээс асуугаад байгаа юм биш шүү. Энэ бол ерөөсөө ард иргэдийн төлөөлөг гэдэг утгаараа бол ард иргэдийн гаргаж байгаа тэнд одоо шүүхэд хамтж байгаа хамтлагыг одоо илэрхийлэл гэдгийг бол энэ шүүгчд маань болоод энэ бас хууль хэрэгжүүлж байгаа хуулийн байгууллагууд маань бас шүүгийн байгууллагууд маань бас сайн анхаарч хандараа гэж хэлж байна. Хэлхийг хүсч байна. За хууль хилцүүлгийн явцад бол бид нар маш олон зүйлүүдийг ярьсан. За одоо бол ингээд хууль маань үндсэндээ бол батлагдаад ингээд явах тийш гэж хамтлаа. Нилээдгүй сайн хууль гарсан гэж үзэж байгаа шүү. Энэ бол ард иргэдэд бол зөв ойлголтыг өгөх ёстой. Маш сайн хууль гарч байгаа. Ер нь бол том шинжилгээг бол бид нар энэ хуулинд бол хийж чадсан. За цааш нь хамгийн гол нь нэг зүйлийг бас анхааруулж хэлмээр байна. Энэ хууль зүйн банкны хороо болоод энэ ажлын хэсгийн ер нь бол цаашаа бол энэ хууль амьдрал дээр шигтгэж очих тал дээр бол маш сайн анхаарлыг хандуулах хэрэгтэй байна. Хууль хэрэгжүүлдэг бай, хуулиа бол дагаж мөрддөг байх, нэг мөр ойлголтыг авдаг байх тал дээр бол энэ тэр тусмаа хууль зүйн банк ороо бол цаашаага тэр хуулийн байгууллагууд болон шүүхийн ерхий зөвлөл, за тэгээ сахилын хороо болоод ингээд бидний сая шинжилэл хийж оруулж ирсэн маш том шинжилүүдийг бол одоо амьдралд суулгахад бол том анхаарлыг бол хандуулж ажиллах зүйтэй шүү гэдгийг бол сануулж хэлье. Хоёрдугаар хуульчлалын холбоо гэдэг нэг байгууллага байна. Ер нь хууль хүн гэдэг бол За Батэрд нэг шүн, Жадамбын Батэрд нэг шүн, нэг минут. Хууль шүүгч гэдэг хүн бол шүүн таслах хууль ажиллагаа зөвхөн шүүн таслах хууль ажиллагаа. Түүнээс гадна судалгаа болон шинж тухааны үйл ажиллагаанд бол оролцох иймэл эрхтэй өмнө шүү дээ. Мөнх оргил гишүүн дөрөв хэллээ өөрсдөө вакуумжуулдаг. Энэ чинь хуулийн өөрсдийн шүүгчдийнх нь өөрсдийн нөхцөл байдлынхаа үүднээс өөрөө өөрсдөө вакуумжуулаад ингэж явж байгаа ийм нөхцөл байдлаа. Гэтэл хуульчдын холбоон дотор шүүгчдийг оруулаад байгаа явдлыг бол зогсоож байгаа хаа. Зогсоож байгаа. Энэ дээр бол бас том анхаарлыг бол хандуул цааш цаашдаа амьдрал энэ шүүхийн тухай хууль хэрэгжүүлэх тал дээр маш том анхаарлыг бол хандуулах зүйтэй шүү. Энэ дээр бол банк ороо болоод одоо бусад байгууллагууд бол хамтарч ажиллах зүйтэй юм а гэдгийг бол цохон тэмдэглэе. За тэгээд нэг том зүйлийг бол дахин хэлэхэд бол сахилын хороо гэдэг үндсэн хуулийн заасан том байгууллыг бид нар бий болгосон шүү гэдгийг бол ард түмний өмнө одоо энэ улсын хурлынхаа одоо ажлын хэсэг болон бусдыг бодоо төлөөж хэлхийг бол хүсэж байна. Сахилын хороо үндсэн хуулийн зааж тэрнийхээ дагуу тэрний процессыг ямар нэгэн журмаар зохицуулагдчих хууль дотор процессыг за баярлаа. Үндсэн хуулинд сахилын хорооны бүтц бүрэлдэхүүн ажиллах журмыг хуулиар тогтооно гэж заасан байна. Тэгмээ ч бас хуулиар тогтоож байгаа. За ингээд гишүүд асуулт асууж хариулт